За сайн бацхан уу. За тэгэхээр юуны өмнө суралцагчдын асуусан зарим нэг асуултанд хариулаад цаашаа явъя. За бид өгдлийн сангаас тодорхой хэмжээний өгдлийг үзүүлээд сонголтоор тухайн үзэгдлийг энэ текст бокснууд үзүүлээд засвар хийх юм байна гэсэн. А гэтэл эхний асуулт бол өгдлийн санд одоо кирилл үсгээр бидний хэргэлдэг үсгээр хийж болдгоо мө гэсэн асуулт. Энэ яг нөгөө нэг цаг хэмнэх гэдэл одоо монголоор бичээгүй энэ үсгээр бичсэн л даа. Гадаад англи үсэг шиг юм да одоо. За ингээд энийг засчих. Одоо энэ дээрээс ч засч болно юм шиг. Тэ. За бод гэсэн байна тийм үү. За ингээд монголоор бас энэ зөвөө зөв асуулт засах. Засагдлаа. За одоо энд бол засагтааг байгаа шүү дээ. Энд үзүүлэх гэдэг батныг даргалаад шинжлэхтэн. Үзүүлэх шинжлэгч гэж нэрлсэн ч болох шүү дээ. За ингээд л одоо бод гэдэг нэр маань орсон. Дондог гэдэг нэр маань болцсон. За ингээд болно шүү. Ерөөс болохгүй байхгүй. Засах. За үзүүлэх. За ингээд кирилл үсгнүүд нь дандаа доошо ороод ирчихсэн шүү дээ. За энэ өгдлийн сандаа харъя. За ингээд одоо энийг нээсэн байна одоо нээхэд. За ингээд монголоор энэ дээрээ ч засчихсан болно шүү дээ энэ чинь. Тий, дорж. Аль нь ч болно шүү дээ. Ням. За ингээд би аль нь нь засдгийн гам болт. За ингээд ингээд хааж ийж одоо сейв хийдэггүй юу хадгалж байгаа шүү. Дараач гараа. Одоо энэ дээр ирээд үзүүлэхээр. За ингээд бүгд монгол нэр болчихлоо. За эхний асуулт. Нариуллаа. За энэ зөвөө зөв. Бид яг юу ягаал цаг юм гээд л одоо англиар бичсэн юм аа. За одоо энийг засдаг гэсэн тийм үү? За энд бас асуулт ирсэн. За ингээд. За энэ код. Кодор нь хайх үйл ажиллагаа явагч. Энэ яаж байгаа юм бэ гэхээр. Энд одоо програм ажилласны дараа энд бол код нь гараад засч болохгүй байгаа бид. Тийм ээ. Read only гэдэг одоо тий property тавьсан шүү дээ одоо шин чанарын. Тийм учраас засч болохгүй. Энийг ашиглаад бод гэдэг нэрээр нь хайвал бод гэдэг нэр өчнөөж байж магадгүй. Кодын ач холбогдлууд энд гарч байгаа. Энэ кодоор нь хайгаад энэ бод гэдэг хүний зүйлийг засж байгаа. За энэ дээр одоо ингэж хэлдэг. Улаанбаатар. Улаанбаатар. За ингэж сейв хийж заслаа. За одоо бодох. Юунийхээ Улаанбаатар гэчихв. А энэ чи бид нар хоёр дахь нөгөө юугаа хийгээг байгаа штэ. А зөвхөн одоо яаж нэрээ засдаг байгаа штэ. За одоо ингээд нэр засдаг, хаяг засдаг одоо огно. Үгүй юу оно. Одоо шалгалтын оноог зас хийж болох. За ингээд. За ингээд энийг асуултанд хариулах байсан коммент хийчихсэн байсан. Засчлаа. За тэгэхээр одоо бидний ажил бол яах вэ? Одоо энэ хаяг нэрийг яах вэ? Засч байгаа хаяг юу хоёрыг засах хэрэгтэй. За энийг хийя. За мэдээж кодоор хийчихнэ. Нэрээр харьцуул өчнөө тийм адилхан нэрцээ хүн байж болно. Тийм ээ? Одоо энэний оронд одоо нэр ST name гэдэг одоо нэрний text box аваад ингээд харьцуул хоёр бод гэдэг хүн байхад хоёр дорж гэдэг хүн байхад хоёулын дээр нь өөрчлөлт хийчих учраас заавал өгдлийн санд код гэдэг зүйлийг ашигладаг аа. Вот. Тийм учраас энэ кодчлах гэдэг бол асар хэрэгтэй. Энийг бол одоо
яг ба тэгээд програм хийх явцад юу яана ойлгомжтой бол. За бид одоо тэгвэл ингэнэ. За set гэдэг дээрээ бас дахиад одоо өгдөл нэмнэ. За энэ хэсэгт нэмнэ. За энэ жаахан олон юу болгоод тавьчих. Нилээ хэсэг болгочихё. За нэмэх нь. Тийм үү. За ингээд одоо энд үчих штэ. За ингээд set олон одоо field буюу талбарыг өөрчлөх болвол яах вэ гэхээр таслаар орно. Set гэдэг үг тийм ээ ийм болго ингэж өөрч ингэж хойрог гэсэн л үг шттэ. Тий. За тэгвэл одоо яах вэ? ST address address гэдгийг яах нь өөрчлөнө. Тэнцүү буюу include here гэсэн үг тийм үү. За энэ дээр юу хийх вэ гэхээр одоо бид гаднаас TB text box addressing text гэж. Яагаад гэвэл бид үзсэн байгаа шүү дээ. Text box гэдэг зүйл бичгдсэн зүйл бол энэ лүүг орчихно. За одоо энэ address гэдэг бол text буюу string хэлбэрийнх учраас яах вэ? Дан хаалтаа тавьж байна. За энд бол тавьчих. За энэ дээр дахиад юу ячихдөө? Одоо зэрэгтэйгүү дан хаалтны үүдтэй учраас ингээд тавьчих. За одоо дахиад нэг зүйл байгаа учраас ингэж шүү дээ. За ингээд string хийчлээ. Дараа нь дахиад яах вэ? Одоо нөгөө mark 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 тэнцүү. За тэгээд одоо дан хаа. А энэ ч тоо учраас хэрэггүй. Тийм үү? Тоо учраас яах вэ? TB mark king marking TB marking text гэдэг шинэ чанар татгалж байгаа буюу энэ хөргөлдөгч хийсэн оноо нэмнэ. За одоо бол энэ хэрэг байхгүй. Ягаад гэвэл string биш тоо хийж байгаа учраас ин дан хаалт хэрэглэгдэхгүй. За ингээ кодоор нь хайж олоод вэ гэдэг нөхцөлд байгаа кодоор нь хайж олоод нэр хайг яг нь mark гэдэг гурван зүйлийг өөрчлөё гэсэн болж байгаа. За одоо бол бидний юу ажил. За тэр бол ажиллаагүй шүү дээ. Ягаад гэвэл бид юугаа засаагүй шүү. За бод. За UB гэдэг нь Улаанбаатар болгочих. Улаанбаатар. За одоо ингээд засах. За энэ алдаа гарч ийн. Бид энэ юунда ямар нэг алдаа хийжтэй. А энэ зүйтэй. Энэ хараа энд нэг дан хаалт өргсөн байна. Тийм үү? Ягаад гэвэл ST name гэдэг маань string төрлийнх учраас дан хаалт нь бичнэ гэдэг төрмийг. За ингээд а одоо ажиллана. Үзүүлэх завод Улаанбаатар. За. Заслаа. За одоо зассан үг нь мэддэхгүй. Заавал ингэж одоо шинжилж харж ижил одоо тийм ээ. Ингэж хараад байна шүү дээ. Одоо энэ дээрээ бол бас нэг мессеж тавьчих хэрэгтэй. За бидний урт талдны нэг баах мессеж ашиглаад байна. Оо энэ байж гин үү. За энэ хавцаа ингэч. Энийг одоо програмд орж байгаа учраас label хэвээр нь биш LB message гэдгийг тавьчих. MSJ гэдгээр. За одоо ингэ яах нь вэ? Таны зүйл хадгалагдлаа ч гэдэг юм уу одоо бас нэг юм чигтэмш. Өгдөл хадгалагдлаа ч гэдэг юм уу LB. Тэгэхгүй бол одоо яаж нь мэдэгдэхгүй шүү дээ. Хэрэглэгчд. Text box-нд юу бичих вэ гэхээр өгөгдөл хатагтлаг тав. За ингэж энд ингэж чинь тийм ээ. За ингэж мессеж чинь. За гэтэл энэ
шинчлэх буюу одоо энэ селект буюу энэ солигдох үед энэ мессежийг арилгах хэрэгтэй. Тэгэхгүй бол хадгалагдсан гэдэг мессеж байгаа л юм. За энэ дотор хийх хэрэгтэй. Энэ дотор бол хаос болгох хэрэгтэй. За бид мэдж байгаа хаосын стринг бол ийм хэлбэртэй байдаг. За ингээд. За энд ч гэсэн шинчлэх үед ч гэсэн тавьсан ч болно шүү дээ. Буруудах юм байна. Энд тийм ээ. За ингээд. За нэг юмэрхүү. За одоо тэрний ач холбогдлоо одоо гарна уу? Тий. За үзүүллээ. За энд Гамбол төр Сүхбаатар. Сүхбаатар. Оо инж. Хадгалагдлаа. За өгдөл хадгалагддаг гараад ирж байна тийм үү? За гэтэл одоо энэ дээр очиход энэ өгдөл хадгалагдах юм чинь байгаад байвал утгагүй. Тийм үү? За ингээд энэ ойлгомжтой болчих юм чинь тухайн энэ бичлэг дээр хас. За энэ дээр бол өгдөл хадгалагдсан байхгүй шүү дээ. Одоо өөр нэрэн дээр очих. Тийм учраас тэрийг арилгачих. Оо энд байсан бичиг бол арилгачлаа. За ингээд бол ойлгомжтой болно. Тийм үү? За жишээлбэл одоо за ингээд одоо энэ Улаанбаатар нэг одоо Улаанбаатар Баян гол дүрг гэдэвч. За ингээд заслаа. За одоо ингээд шин үзүүлэх гээд одоо энэ нэрийг бүгдийг нь үзүүлэхэд яах хэв. Энэ бас мессеж арилцсан байх хэв. Ягаад гэвэл хамааралтай юм. Оо за ингээд мессеж хаосон болгодог нь ийм учиртай. Хэрэглэгчдийн одоо юутай. Хэрэглэгчтэй хувьд их ойлгомжтой болох үүднэ ш, тийм үү? За засах гэдэг зүйл хийжлээ. За бид одоо зассан юм чинь юм шинээр хэрэглэгч хийж бол. Тийм үү? За ингээд одоо энэ оюутан шинээр оюутан хэрэглэгч гинэ одоо талаа яриад унлаа. За ингээд. За нэг батн татчих авчихсан мэдээж. За дахиад нэг батн татчих авчих. Энэ арилгадаг. Оо энд одоо нөгөө манай мессеж маань арилгах гэдэг нь шүү дээ. За эднийг яг бай тэгээ нэг аттайхан байрлуулчихна гэж. Тий. Их айтаахан. За нөгөө мессеж маань за нэг энэ хавцаа ингээ ойрхон байж бол юу хийчин тэ нинтэ энэ дөрвөн баатантай холбоотой учраас. За одоо энийг яах вэ? Нэрийг өөрчлөнө. Одоо бидний зайсан BT за add нэмэх тийм үү? Add. За дараачих нь яах вэ? BT delete. За ингээд за ингээд одоо яах нь нэмдэг. За энэ дээр нь яах вэ гэхээр одоо нэмэх. Одоо бичлэг нэмэх энэ төргээд сайхан юу яарчих нэрлж болно шүү дээ. Одоо бид яах вэ? Цаг өмнөхийн үднэс. За одоо арилгах. Хасгах гэдэг юм уу? Арилгах гэдэг юм уу? За дандаа нэмэх хасах математикийн юм болчих гээд байгаа учраас яах нь арилгах гэж лээ. За тэгээд одоо ингэ л. За ингэ жаахан зайтай болгоч. За нэг юм. За одоо яах вэ? Энэ батны энэ хоёр батны бол яах вэ? Програмчлагч одоо энийг програмчлахын тулд сонгоод дабл клик хийхээр автоматар хамгийн их хэрэглэгдэг одоо юун дээр очиж болно. Нэг арга нь нөгөө арга нь одоо хамгийн зөв арга нь бол яах вэ? Энэ шоочод энэ чэнэс ивент бүх үзэгдлийн сонгоод за тэгэхээр хамгийн их явагдаг клик батн дээр төвшөлт хийжтэй. Клик гэх юм тийм үү?
даралт юм гэсэн үг шүү дээ. Энэ үзэгдэл нь сонгож байгаа. За өчнөө үзэгдэл байдгийг тайлбарлалцсан тийм ээ. За кликээр л явчих шүү дээ. Өөр ахгүй. За ингээд add. За энэ дээр дарджгаад properties дараад бас клик бахна байна. Энэ дээр бас давхар төвшлт хийх нь шүү. Double click. Хурдхан шиг хоёр дарна гэсэн үг. За ингээд одоо ингээд параграфчлахад бэлэн болчихлоо. За яг. Одоо нэмин. Бичлэг нэмнэ. За ингээд. Энэ командад ашиглач. Олон нэр яагаад яах вэ? За энэ хэсгийг уулж аваад их засвар хийн шүү. За одоо вэ гэдгийг одоо аа. Ягаад гэвэл ямар ва нэгэн нөхцлөөр нэмэл хийнэ гэж байхгүй шүү дээ. Зүгээр л бичлэг. Яг арилгаж байгаа юм чинь. За ингэж хуулсан тохиолдолд яг бид цаг хэмнэх ерөн програм шүүдтэйг хуулцдаг штэ. Тэр одоо их засвар хэрэгтэй шүү. Мартимаа. За insert into гэдэг командаар яг бичлэг нэмдэг гэсэн. Insert into. Ишээ хий гэсэн үг штэ. За томор биччихин командуудыг бол. Insert into. Оо ти. Одоо энэ хараа. Энэ апдейтээ томор уччих бас. Update. Ти. Set гэдгийг нь бас томор уччих. За ингээд та бүхэн дараа нь ойлгомжтой болгохын тулд вая гэдгийг том жижиг нь уг нь хамаагүй л дээ. Тэгэхдээ бид бас нэг юм жаахан системтэй боيو. Яг хэрэгтэй. За одоо ингэнэ. Set гэдэг команд байхгүй. За ингэж insert into гэдэг команд болоорой. Одоо set биш шүү дээ. Нимж байгаа учраас шал өөрөөр яв. За одоо нимж байгаа учраас бүх нимж байгаа field буюу талбаруудынхаа нэрийг хаалтанд бичнэ. Test name лу нэми. Гэт таслал. Дараа нь ой чи асуутай явчихна энэ. Este address руу нэмин. Дараа нь дараа макро нэмин. За энд яах нь тухайн хүснэгтийн нэмэх талбаруудаа бичнэ. За тэгээд одоо юу гэнэ бичнэ. А одоо утгуу за. Нимэх утгуу да. Энэ харгалц ST name, ST address, maxin 3 одоо энэ талбар өгдлийг нэмэх гэж байгаа шүү дээ. Одоо энэ өгдлийн санал руу яах нь вэ? Энэ лүү нэмэе. За кодоо ч нэмэе. Ягаад гэвэл бид автоматар кодлохгүй байгаа учраас. За тийм учраас яах вэ? Код гэдгийг ч нэмэч. Юу ч ингэ явууч. Ой бүх талбараа бичиж байна. Эсвэл энэ бүх талбарт орлоогүй тохиолдолд энэ бүх талбарын нэрийг бичихгүй байж болно. Хоосноор. За яг уу. Тийм учраас яг уу. Одоохондоо биччихье. За тэгээд values гэдэг утга. Оо values. Value. За утгыг утга гэсэн үг шүү дээ. Одоо ийм ийм утгыг нэмье гэж байна. За тэхийн тулд бас энэ хаалтан тийшэнтэй адилхан яг харгалзах утгууд юм бич. За. За хамгийн ихэнд бол код. Одоо бид код гэдэг энэ зүйлээ юм оруулдаг болох нь шүү дээ. Тэ мэ? За ингээд хамгийн сүүлд нь хийнэ. Одоо энэ чэнээс сонгосон бол энэ засж болтгоо. А нэмэх тохиолдолд одоо засж болдгийг юм дараагийн одоо хийнэ. Одоохондоо энийн засдаг болох чинь ерөөс.
read only гэдэг одоо юуг нь болиулна шүү дээ. Шинээр код хийн шүү дээ. Одоо бид автомат код хийгээгүй. Уг нь болох шүү дээ. Энэ автомат код хийх нь тоолж байгаа л одоо бичих шүү дээ. Тэр тэнд нэг команд хэрэгтэй байдаг. Дараагийн удаа хэрэглэгдэх учраас бид яах вэ? Энийг одоохондоо read only. Жаахан одоо юу ч гэдэмтэй автоматар хийсэнгүй жаахан бүдүүлэгдэг л болно. Гэтэе яах вэ? Эхний удаа юм алах гэж юм чинь шууд юм төгс болно гэж байхгүй шүү дээ. За read only true гэж байгаа. Тийм үү? Зөвхөн уншигданаа засчлахгүй гэсэн үг шүү дээ. За энийг false болгоч. Засдаг. No гэсэн үг. Enable title шүү дээ. Түрүүд орцсон баг. За одоо ингэ. Энэ бол одоо ингэ загаараад одоо засдаг болох юм. Тийм үү? За ягаад гэвэл бид кодо дараасаа хийнэ. Өөрөөр хэлбэл хэрэглэгч хий. Энэ бол одоо яг л одоо энэ команда үтхийн тулд ингэж байгаа болохоос шүү. Та бүхэн бол одоо цаашдаа явах та автоматар заавал код юм гэдэг. Ямарваа нэгэн хуулиар очмохийн тий ийм байх хэрэгтэй. За нэмэх нь values. Одоо хаалтан дотор юу юу нэмхийгээ бичнэ гэсэн. За TB code гэж байгаа. TB code in text box-ын дотор байгаа юмыг яах нь хийчихнэ. За ингээд бас энэ одоо их нарийн юм учраас trim гэсэн дээр урд юм юу яа. Тэгвэл ер нь энэ C sharp дээр ямар юм идэхгүй бол бусад хэлэнд бол урд өмнөх space-ийн бол автоматар арилгахчтай. Тэ. За юм яаж утгагаад мэдэхгүй. Тийм, баталгаатай юм хийх үднэс ингэлээш. За одоо яах вэ гэхээр энэ код гэдэгт харгалзах тий хаалтны хамгийн ихэнд байгаа код шүү дээ. Энд харгалзах TB code гэсэн одоо text box-ын тийш зүйлийг хийх нь байна. За одоо яах вэ? Таслал тавина. Таслал. За дараачих нь ST name руу нэмэн. За TB. За анзаараа юу биш учраас. Ой чи юу. Одоо чи таслал тавиад. Одоо юу гарья. За TB address гэдгийг. Address. Оо биш TB name шүү дээ. TB ST name. TB ST name гэж байгаа. TB name. Оо шүү. ST-гээр нь бичсэн юм байна. За, text. Энэ дотор бичсэн зүйлийг хатгалсан. За, нэмэх нь. Тийм үү? Одоо ингээд. За, SQL энэ хэсэг жаахан эвгүй байж магадгүй. Тэгтээ ингээд дасах хэрэгтэй. Одоо өөр одоо за дараачих нь TB address дотор text box дотор бичгдсэн юм хийгээд нэмэх нь за address mark дараачих нь яах нь одоо таслал тавьж шүү таслал тавиад за ингээд TB mark бичгдсэн зүйлийг хийнэ. За одоо нэг юм их мартаж болохгүй. Одоо хамгийн сүүлд энэ тасал хаалт ихэснийг хаалтыг тавьж өгөх ёстой. За тэгээд юм дутуу байгаа би одоохон хэлнэ. Тэ одоо өөрөөр хэлбэл энэ хаалтыг тавьж өг. Өөрөөр хэлбэл одоо энэ харгалзахын филдүүд. За одоо анхааралтай нүхтүүд бол анзаарсан баг. Бас нөгөө стрингийнхаа яах нь дан хаалтыг тавина. Энэ бол стринг учраас энэ тавина. Энэ бол TB name бол стринг буюу текстний төрлийнх учраас тоон төрлийнх бол тавихгүй шүү дээ. За TB address бас стринг төрлийнх учраас дан хаалтанд байна. Ягаад гэвэл SQL server маань яах нь дан хаалтаар стринг үү тоо юу гэдгийг цаашаа ялгаж одоо өгдлийн санал хийдэг байх нь шүү дээ.
За нэг юм. За тэгээд execute non-query гэж байгаа тийм үү. Энэ бол энэ командыг л execute гэдэг маань гүйцэтгэх гэсэн үг шүү дээ. Хий гэсэн үг. Энэ бол командын команда шинээр үүсгэж чинь тийм үү. Командыг бодит new гэдэг үгээр альва одоо object-ийг классын үндсэн дээр үүсгэдэг үүсгэдэг гэж одоо бид нэр яарсан тийм ээ. Анг энтри өөр тодорхой өөрсдийн. За өгөгдөл хадгалагддаг биш нэмэг нэмэг дээр. За ингэж. За. За энэ бол. За одоо insert into гэдэг дахиад нэг харчих. Insert into гэдэг бол яг нь students гэдэг table бидний тохиолдолд хойн бичгдсэн table-ийнхаа нэр бүхий table руу бичлгүүдийг нэмдэг байх. За түүний тулд хаалтанд ямар ямар талбарт одоо хийх ёстой вэ гэж бичдэг байх нь. За тэгээд values гэд ямар ямар утга value гэдэг мань утга гэсэн үг шүү дээ. Ямар ямар утгыг хийх вэ гэд харгалж бичдэг байх. За би хэлсэн тийм үү. Бүг одоо энэ хүснэгтийн бүх талбар руу юм хийчлээ. Энэ тохиолдолд энэ ихний бүгдийн дуртахгүй ингэхгүй шууд ингэж бичсэн ч болно. Тэ. За анхны удаа хийж байгаа учраас би энийг байрлуулъя. За нэг. За тэгээд одоо энэ тоон код гэдэг нь тоон талбар учраас дан хаалтгүй чинь name address гэдэг хоёр бол дан хаалттай учраас дан хаалтуудыг тавьж байна. За тэгээд mark гэдэг маань утгаан учраас тэгээд хаалт хийна. За ингээд харгалзаад нэмнэ гэсэн. За ингээд нэг ажиллав. За одоо нэг үзүүлье. За одоо бид ингэнэ. Одоо бид бас нэг жаахан бүдүүлэг юм байгаа. Дандаа энийг дарж л одоо шинчилээд хараад байгаа шүү дээ. Автоматар шинчилдэг юм хийх хэрэгтэй. За тэрийг бол хийнэ. Юм маань ингээл төгс болоод байгаа шүү дээ. За ингээд. За үзүүллээ. Буд. За. За юу гэдэг. Нэр бодлоо. Энэ код одоо хамгийн сүүлд за хамаагүй одоо 7 гэдэг кодоор хийч. За. Тон. За тэгээд одоо юу гэдэг юм. За Улаанбаатар. Аяг нь. За хэдэн чинь битсэн болно шүү дээ. Энд ч одоо хоёр мөртөө. Тэ мэ. За дараачихан тэгээд л одоо юрдөгч. За ир. Онос. За энийг одоо нэмнэ. Аа. Энийг засах гэдэг төвчлөр дарвал 7 кодтой юм байхгүй учраас засахгүй. Ямар ч одоо аюулгүй. Өөрөөр хэлбэл одоо босод өөр юу яахгүй. За кодын ач холбогдол бас энэ дээр гарч ирж байгаа анзаараарай. Тэ мэ? Ягаад гэвэл 7 кодтой юм байхгүй учраас энэ where code in хэсэг ажиллахгүй учраас энэ команд ажиллахгүй. За тийм учраас би энийг одоо эвдэн одоо энэ юунд яасан гэсэн болгоомжлол бол илүүж байх нь байна. Тэгж одоо айх юм байхгүй гэсэн үг байна шүү. За. За нэмлээ. Өө хөрхий. За энэ дээр бас бид алдаа хийжтэй. За юу байх вэ? Хари. Тэр алдахгүй шууд цэлдэг юм гэж байхгүй шүү дээ. За текст. Текст энэ дотор энийг бичсэн. Код. За энэ хоёрын дан хаалтыг өгсөн. Г.
Юу эн чи юу гэсэн? Юу гэсэн алдаа өглөө энийг сайн хараагүй байна шүү. Аа яах вэ? Толоо гэд ингээ нэгтгээд үү. За ингэж exec non core connection protocol has not been initialized. За энэ OLDB command бол за яг хоёул бүгдээр ерөөсө ингэч энэ command тийм одоо энэ бичлэг зөвл баймаар юм да. Хамаагүй дээ одоо интернетээс ороод тий харна шүү дээ. SQL SQL гэж жагаад ямар нэг юм байхгүй байна. За харъя. SQL insert into statement гэж байна тийм үү? Insert into table name columns values зөв л байна. За энэ үгэн дээр алдсан байна. Values. Well. Values бүхэл юм зүгээр байна. Чиг таслал байна. За энэ дотор команд нийт команд юм таслал энэ юу яасан баг? За энэ бол ойлгомжтой. Энэ error code бол ингээ гарна шүү. Энэ улаан дээр даа non query connection property initialized гэж. Оо нөгөө хам тийм байна шүү дээ. Холболтынхоо юг хийгээгүй байсан байна шүү дээ. Энэ холболтыгаа за ингээд юм хуулах. За энийг ингээд хоёр таслаа бичихгүй нэг мөрөнд багтахгүй байна. За энийг ингээд харуулчих. Юу ч гэсэн. За энэ нөгөө connection-ыга орчихсан байна тийм үү? За хамгийн гол нь алдаагаа л олох хэрэгтэй. Алдаж бол алдаж болно шүү дээ. Програмчд бол товтой алдаа л үүдэг юм чинь. За одоо яг 7 гэсэн тийм үү. За тэгээд. Алтаа. Улаанбаатар. Улаанбаатар. За ингээ 90 оноо. За нэмэх. За өгөгдлийн өгдөгөө гарч ийн тийм үү. За ингээд үнэхээр өгөгдлийн өгчүүгүүг одоо бид нар жаахан юм бүдүүлэг юм тал яваад байгаа. Яах вэ? За ингээд алтаа гэж нэмэгдчихсэн байх тийм үү. Зөв байна уу? 7-р код нь 7 бод. Ингээд. За ингээд хамгийн гол нь эхлээд энэ командуудаа л үтчих гээд байгаа юм аа. Тий. За энэ коды ач холбогдлыг л их гаргаж ярих бас одоо зорилготой. За одоо юу ч гэсэн одоо яг энэ бид юм өгч байгаа учраас энийг дараагийн хичээл дээр зорсно. Тий. Нэг жаахан тэгээ кодыг бол гоё автоматар бичдэг арга техникийг одоо хийн. Тэрийг бол дараагийн хичээл дээр үзье. За ингээд одоохондоо энэ гол хэдэн командуудаа дөрв 5 командуудаа үзээд. За дараач. За бид ч одоо хуулсан ч гэсэн нөгөө connection-ыг аваа хийчихсэн байсан шүү сая. Тийм алдааг л хийж болохгүй. Тий. За одоо энийг л өөрчлөн штэ команда. За энэ бол баграх юм болно. Одоо бол нэмэх мэмэх юм байхгүй учраас яг за энэ хүртэл delete ох delete from гэдэг командаар бичлэг устдаг. Delete from students гэдэг одоо table одоо хүснэгтийнхаа нэрийг бич. За одоо бид нарт энэ маань хэрэг болно.
За ингээд одоо delete from student гэвэл энэ бол одоо шүү дээ аюул хийшүүг хамаг бичлэгч нь арилгах шүү дээ. Ямар ч нөхцөлгүй бүгдийг нь арилгах гэсэн үг болчихно. Students одоо энэ table дотор байгаа бүх бичлэгийг арилгах болох гэж байна. Тийм учраас их юу таанд шүү. За way гэдэг нөхцөлөө бичнэ. Оо энэ нөгөө тохирсноосоо ягаад жижигээр үчлээ. За яах вэ? Энэ жишээл болно гэж. Одоо энэ командыг томоор чичч болно, жижигээр чичч болно гэсэн юм. За. За одоо нөхцөлөө тавина. Яах нь вэ? Код нь код тэнцүү яах вэ? Нөгөө бас л нөгөө код маань энэ код маань энэ кодороо л хайж олно. Нэрээр нь хайвал тим нэртэй бүх хүнийг хоёр дорж байх бол хоёулынгийн арилгач шүү дээ. Тийм учраас яах вэ? Код гэдэг юм ач холбогдол бас дахиад л гарч ирж байна. Тийм үү? TB code text. За ингэж. За энэ кодн дээр нэлээд болгоомж та. Trim хийнэ. Тийм ээ. Юмыг яаж гэж одоо буруу зүгээр дараад хоёр талд нь space буюу одоо хаос нөгөө юу тавьчих байвал гэж бодоод. За одоо өгөгдөл нэмэгдэв биш. Хасагдав. Арилгагдав ч гэсэн юм. Магаа. За энэ нь. За одоо. За бид ингэнэ. Одоо ажиллах. За хамгийн сүүлд бичсэн юугаа. За үзүүлэх гэлээ. Алтаага сонголоо. За одоо арилгах. Энэ дээр бид нэг юмыг дараа нь тавина. Бас л бүдүүлэг. Одоо юм шүү дээ. Хүнээс заавал асууж ийж арилгах шүү. За энийг дараагийн хичээл дээр юм үзэн. Ягаад гэвэл мессеж боксны мон бас нэг шинэ хувилбарыг үзэх шаардлага гараад ирж. Одоо нөгөө цаг маань уртсан байна. За арилгах. Одоо бол шууд арилгадаг аюултай. Өө яах вэ? Арилгах гэж байна. Арилгах. За өгдөл арилгах. Одоо энэдгээр шинэлэгдэн. За энэ хоёр бүдүүлгийн утгатай л яалаа шүү. За одоо нөгөө алтаач арилгацсан. За энэ өгдлийн санда харъя. За энэ бол хуучин байдлаар байгаа одоо ингээд дахиад дарахаа үнэхээр арилгацсан байна тийм ээ. За нэг юм. За ингээд асуултанд хариулагдсан. За энэ нэг програмуудыг яасан дараагийн хичээл дээр засах зүйлүүд нь бол ойлгомжтой. За ингээд энийг нэг тэгт энэ гурвыг томруулад үзүүлчихье. За энэ бол томорч гар утас хинтэр дээр харагдж байгаа баха. За энийг одоо ингээ тийм ээ тогтоогоод аваад харчихна үү? Сүүлийн өнөөдрийн бичгдсэн 3 юу. За өнөөдрийн бичгдсэн 2 урд нь өчигдрийн бичгдсэн 1 команд. За ингээ тавхан дамжилт хийе.